За бүгдээрээ сайн байна уу? За нэг жижигхэн хөөрхөн багийн бичлэгээр оролцож байна. Иймэрхүү бичлэгнүүд болохоор яг эрэгтэй хүмүүс үзэж байвал яг ямар эрэгтэй ингэж бодож магадгүй. Гэхдээ эмэгтэйд нөгөө нэг өөрийнх нь харьцаж байгаа ч юм уу, эсвэл крашлж байгаа ч юм уу, эсвэл өөрийнх нь эр хүнд ингээд нэг эр хүний 13 шинж бүрлдсэн байна гэдэг мэдрэх амар тийм бахархалтай, айгу гоё санагдаад байдаг. Тийм болохоор жоохон тиймэрхүү кайфа мэдрэх гэж юм иймэрхүү юм үзэх амар дуртай байдیں۔ Би одоо л яг богинохан ярин 5хан шинж яа. За эхнийг нь бол яг юм чин сэтгэлээсээ чамайг сонсдог байна гинэ. Одоо ингээл зүгээр л нэг сонсоод ингээд суугаад байдаг штэ. Яг ингээл харцсан чам руу төвлөрөөл яг чамайг ойлгох жоо ингээд ойлгохыг хичээж байгаа нь ингээд чамд мэдрэгдээл те. Яг үнэс сэтгэлээсээ за ой ямар ч юм тийм юм уу гэл амар кафтай байдаг штэ. Гэлтэй эсвэл ингээд чимээгүй сууж ирсэн аа. Амар гоё дүнлэл мөнгөлт гаргацсан те. Ер нь бол ингээд ингэсэн болохоор л ингэж байгаа юм шүү. Гэлтэй. Тэгээ нэг эмэгтэй хүн чинь нөгөө юм зүгээр л ярьж илэрхийлэх хүсчил ерөөхдөө тийм чи ярьж байгаа штэ. Ихийхтэй. Гэтэ мэдээж эр хүний мэрэгүү ухаанаас ингээд бас тэ хүртэхийг хүсэхгүй байна. Гэтэ ихийхтэй ерөөхдөө яриад ярьж ах үедээ ингээд тайвширчдаг штэ. Тэнгүүд тэрийг айгу мэддэг. Тэрийг амар дэмждэг те. Тэгэл тийм байж тэгээд ерөөхдөө бол эрэгтэй хүн ингээд нөгөө эмэгтэйгээ сонгоод яг сонгочвол бас яг л ингээл өөрийн тал гэж харна, өөрийн хүн л гэж харна. Тэгээ өөрийн хүний хамгаалахыг л хүснэ. Тийм болохоор яг үнэн голоосоо сонгоцсон эр хүн бол яг чиний талд ингээд ухамсартай байж чиний талд байгаад байдаг. Чамтай ингээд нэгтэй ангилцаад чи тэгчихгүй байсан, чи ингэхгүй байсан гэж хэлдэггүй. Яа тэгж байгаа, яа тэгж байгаа. Ингэж ах чинь гэл ингээд чамайг аяга хүмүүлж хамгаалдаг. За хоёр дахь нь болохоор чиний ярьж байгаа тэр олон зүйлс дундаас яг юм чиний чухалчилж байгаа жижиг зүйлсүүдийг аягүй санана тий. Миний ингээ хүзүү хөшөөд байдаг болохоор би ингээд өндөр дэрлэлгүй маа ч юм уу эсвэл миний нүур хавгнаад байдаг болохоор өндөр дэрлэлтэй маа ч юм ингээ чи нэг юм хэллээ гэж бодоход ингээд тэр чинь өндөр байдаг үстэй ч юм уу эсвэл тэр чинь хамгаан дээр дэрлэлтэй үстэй ч юм уу эсвэл тий чи ийм юм ууж идэж болохгүй үстэй тий эсвэл чи энэ дуртай үстэй гэдэг ч юм уу эсвэл чи нэр загварын агаалагийг сонирхоод байсан те энэ агаалагийг ингэдэм билээ тэгдэм билээ ч юм уу. Чиний жижиг зүйлсүүдийг аягүй сайн сан. Тэр чинь юу хэлээд байгаа вэ гэхээр чиний хувьд ингээл юм жижиг аар саархан ингээл угаасаа нэг юм болт сурцсан дадсан юм нэг онц биш юм байхад чи тэр хүний хувьд чухал учраас чиний жижиг зүйлс хүртэл тэр хүн тийм гоё чухал болж очиж тэр нь ингэж өгүүлэлээр ингээд нэвч чувт илэрж идэг. За ийм эр хүний чинь халамж хань те халамжтай эр хүн гэдэг аа шүү дээ. За гурав дахь нь бол нөгөө нэг эмэгтэй хүн айгүйх мэдэрдэг. Тэгээд мэдрэгддэг болохоор мэдрэмжэндээ бас хөтлөгдөж их яг шаналдаг, түгшдэг, айдаг юм байдаг. Тэг бас баярлдаг л наа. Тэгээд яг тэрийг үнэн гэдгийг нэг ингээд нөгөө тэр их хүн анзаараад эхлэхээр тэрийг нэг айгүйх ингээд хайрлаж эхэлдэг. Эмэгтэй хүний мэдрэмж гэдэг чинь ийм чухал юм байд юм байна те. Миний хайртай юм чинь ийм юм байна гэж харангуутаа за өнөөдөр хэр өдөр байв та ч юм уу за юу байна муу байна ч гэх юм уу тийм хөнгөн биш те. За юу болсон яасан гэл тэр ингээл ярингуудаа тэгээд яасан. За одоо тэгээ яаж ийн гэд ингээд чиний сэтгэл зүйн одоо төвшөнтэй сэтгэл зүйн юм савлгаа тэр сэтгэлийн эрүүл мэнд эдэрт чинь яг чи сэтгэлээс ингээ анхаарал халамж хандуулад те гоё явал хавширхаа гоё кино үзэх юм уу ч юм уу эсвэл ингээд мөрийн натхад хөө ч юм уу эсвэл гоё амтай хоол идэх юм уу гэл ингээд гоё тайвшруулах те. Тэгээд үгүй штэ чи тийм биш штэ. Юу хараа тийм байд юм ингээл те. Тэр муухай нөлөөллүүдийг ингээд чиний мэдрэмжээр дамжиж чамаа гинтэхээс нь ингээд хамгаалж идэг. Дөрөв дэх нь бол ер нь аюу тийм биеийн болоод сэтгэлийн амар амгалан тайван хүлээн зөвшөөрөл донд ингээд байна. Тэ ингээл хөгжиг хөрх инээж өхрөөл тоглоол тэ ингээд нэг цанаасаа л нэг юм аюулгүй тэ айцгүй яг тийм оршуун ингээд илүү хилэрч ингээд тод гарч ирнэ яг гой хөрхөө өөрийнхөөрөө тэ тэгэл би алдчихвал ингэж болов эсвэл би муухай харагдаад би эсвэл би будахгүй агаад батганы сөрөг маань ил гаруул намайг голч болооч байна юу гэдэг тиймэрхүү айцсахгүй тэ би тэний тэнийг юм ярьж байгаа хаягч болов гэх анх юм байхгүй яг л гой байгаагаараа тэгэл яг өөрийнхөө тэгээ юу байгаа түүгээрээ байж хатал ингээл хайрлагддаг да гэдэг тийм мэдрэмжийг чамд өгнө. За тав дахь нь бол чамтай зүгтээ хамтдаа өсөж хөгжиж ирээдүгөө бүтээхийг хүснэ. Тэгэхдээ бид нар чинь амаргүй даваа, хэцүү даваа, тэрний дуу шиг.
Тэгээд нэрэл хэцүү даваа тийм болохоор янз бүрийн асуудлууд гараад хоёр муудан санд гэхдээ л эвлэрнэ. Тэгтэл чиний дэргэд үлдэнэ. Ахин дахин чамайг сонгоно. Чамайг хайрлах шийдвэрийг ахин дахин гаргана. За тэгээ энэ таван шинж бол яг бүр green flag юм байна. Бүр яг жинхэнэ одоо үнэнч хайрын илэрхийлэл юм байна. Эрэгтэй хүнээс ирдэг. Тэгээ санал нийсэн бол комент бичээрэй. Аль нь хамгийн үнэн санагдсан бэ бас бичээрэй. Тэгээ өөр ямар шууд бичлэг үзмээр нь бичээрэй. Туслах нь баярлалаа. Баярлалаа.